За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Мольбо стохиометр сэдвийг тайлбарлаж байгаа бичлэгийн маань 2 дугаар хэсэг эхэлж байна. Өмнө бичлэгдэр энд харуулсан хоёр зүйлийг дэлгэрүүлж бол ярьсан. За энд пропорцны ерөнхий бичиглэл. За энэ болохоор химийн тооцоонд ашигладаг 4 хэмжигдэхүүний тэнцвэг тоон утгуудыг өгсөн байна. За тэгээд хамгийн ихний бодох бодлого нь болохоор өгүүлбэрийн төгсөн байна. 151-ийг үрждэг нь 10-ын 23 ширхэг натрийн ион хэдэн моль болох вэ гэсэн өгүүлбэр байна. За өгүүлбэрээс хамгийн түрүүж ойлгох ёстой юм гэх юм бол энд ширхэг ярьж агаад энд моль ярьж байна. Ийм тооны ширхэг хэдэн моль болох вэ гэж байгаа учраас за ямар ч байсан өгөгдөл нь бол энд ингээд өгөгдсөн байгаа гэдгээ ойлгож болж байна. За ширхэг яригдж байгаа учраас энд бодисын жижиг хэсгийн тооны тухай ярьж байгаа гэдгийг бол гарцаагүйгээр мэдэж болно. Ширхэг натрийн ион гэдгээ заавал бодисынхоо нэрийг бичих шаардлагатай. Анх сурахаасаа эхлээд зөв бичиглэл хийгээд яваад ах юм бол их амар байдаг. За энэ нь x моль. За энд моль гэсэн учраас энд моль ингээд тавьж байна. За энэ ингээд бичиглэлийг унших юм бол ийм хэмжээний ширхэг натрийн болохоор хэдэн моль натрийн юм бэ? Натрийн ион гэсэн учраас бас ингээд нэмэлт тэмдэг тавиад байгааг анзаарч байгаа. За дээр нь болохоор энэ хоёрын тогтмолыг бичнэ. За энд бол угаасаа натрий ширхэг натрий байх нь ойлгомжтой. Энд бол бас моль натрий байх нь ойлгомжтой. За энэний тогтмол гэх юм бол энэ доор өгсөн байна. 602-ыг өөрчлөх нь 10-ын 23 зэрэг ширхэг натрий. За тэгээд энэтэй тэнцүү хэмжээтэй моль гэх юм бол энэ дээр ингээд моль гэж өгөгдөж байгаа учраас 1 моль байна. За тэгээд энд байгаа үйлдэлээ хийх юм бол x тэнцүү 1-ийг өөрчлөх нь 151-ийг хуваадаг нь 602. За тэгээд 10-ын 23 зэрэгтүүд нь хоорондоо ингээд хурагдаад байдлаар бичгээр яг энэ үйлдэлийг хийх болно гэсэн үг. За тэгээд x тэнцүү ойролцоогоор 0.25 моль натрийн ион юм аа. Яг ийм тооны жижиг хэсэг агуулж байгаа натрийг молиор илэрхийлэх юм бол ийм болно гэсэн үг. За дараагийн өгүүлбэр маань болохоор 301-ийг өөрчлөг нь 10-ын 22 ширхэг молекул агуулсан озоны тоо хэмжээ, масс, хэвийн нөхцөлд эзэлтгүүнийг ол гэсэн байна. Озон гэдэг нэг юм ороод ирсэн. За энэ нь болохоор шин ингээд томьёо орж ирэхэд тухайн бодисынхоо нэрийг мэдчих хэрэгтэй. Хэмжээчгүй олон тооны нэршил байхгүй, цөөн тооны нэршил хэдэн байдаг. Тэгээд тэрийг явцын дундаа химийг судлах явцын дундаа мэдээд авчнаа. Тийм болохоор нэг санаа зовх юм байхгүй. За озон гэдэг маань болохоор энд бичсэн байгаачлан O3 байгаа. За тэгээд O3-аас O3 гэдэг молекулын байгаа бодисын жижиг хэсгийн тоог энд ингээ өгсөн байна. Эндээсээ масса олох юм байна, тоо хэмжээгээ олох юм байна. Тэгээд эзлэхүүнээ олох юм байна гэж ойлгож байна гэсэн үг. За тэгэхээр энэ сум болгон дээр нэг хариу гарах учраас 3 ширхэг пропорц бичнэ гэсэн үг. За өгөгдлөө бичиж 301-ийг өөрчлөг нь 10-ын 22. За 22-ыг нөгөө дээр нь ингэж тогтмолоо 10-ын 23-тай бичээ. Тэгээд ингээд дарах гэж байгаа учраас шууд энийг 10-ын 23 болгоод бичье. Энийг 23 болгочихлоор энд байсан цэг маань нэг урагшаага шилжээд ийм болно гэсэн үг. За тэгээд ийм ширхэг молекул озон байна. За тэгээд энэ нь хичнээн хэмжээний эхлээд моль ороолыг моль озонтой тэнцэх юм бэ гэдэг юм байна. За энд ширхэг молекул озон гэдэг нь бол адилхан. За тэгэнгүүтээ энд болохоор 602-ыг өртгөн
23 ширхэг молекул озон. Энэ нь болохоор 1 мол озонтой тэнцдэг. За тэгвэл үйлдэл нь гэхээр нэгийг өөрчлөг нь ийм үйлдэл гарч байгаа гэсэн үг. За тэгээд хариу нь болохоор 0.5 мол гарч байна. За одоо эзлэгүүнээр олъё. Өгөгдөл нь ялгаагүй бичигдэнэ. За тэгээд одоо дээд мөрөнд нь болохоор 600-ны 2-ыг өөрчлөг нь 10-ын 23 ширхэг. За энэ нь болохоор хичнээн хэмжээний одоо эзлэгүүн O3-тай тэнцэх юм байх гэхээр хэвийн нөхцөлд гэж өгсөн учраас энэ дээр 22.4 литр O3 байгаа гэсэн. Тэгэхээр 100-ны 12 литр O3 гарч байгаа гэсэн үг. За сүүлийн үйлдэлийг хий. За мөн адил ялгаагүй доор нь за энэ нь хичнээн хэмжээний одоо нөгөө грамм O3-тай тэнцдэг юм бэ гэхээр MR байгаа гэсэн үг. За нэг ширхэг он 16 грамм байдаг бол энд 3 ширхэг байгаа учраас 48 грамм мол болно гэсэн үг. За тэгэхээр энийг арилгаад 48 грамм O3. За энэ дээр X тэнцүү 2.4 грамм O3-тай тэнцнэ гэж гарч ирж байна. За энэ мэтчлэн ингээд нэлээд сайн өгүүлбэрийн утгыг ингээд ойлгоцсон байхад бол асуудалгүй ингээд хариуг нь гаргах чинь. За энэ бичлэгний ишлэг эхэлснээс хойш бодсон хоёр бодлоготой төстэй өөрийгөө шалгах бодлогонуудыг хариутай нь хамт доор одоо тайлбар хэсэг дээр оруулсан байгаа. Та нар тэрийг өөртөө бодож үзээд хариутай таруулаад өөрийгөө яг зөв бодож байгаа хэсгийг шалгаж үзээрэй. За дараагийн өгүүлбэр нь болохоор тэр 1125 мол C2H5OH дахь ус төрөгчийн атомын тоо хэд вэ гэсэн байна. За энэ дээр пропорц зөв зохиоход л одоо хамаг анхаарлаа хандуулна. За өгөгдөл нь мэдээж энд ингээ уншаад өгснөөр болохоор мол C2H5OH байгаа. За ингээд ус төрөгчийн атомын тоог хэдвэ гэж байгаа учраас ширхэг ярина. За тэгээ ширхэг атом аашаа гэсэн үг. За тэгээ тогтмолоо бичих юм бол эхлээд өгөгдлийнхээ тогтмолыг биччихье. Арай амар байх. C2H5OH. За 1 мол C2H5OH гэдэг нь юу хэлээд байна гэхээр одоо 1 мол ус төрөгчийн атом гэх юм бол ганцхан энийг ингээ хэлж байгаа. C2H5OH нь бүхлээрээ 1 мол байх гэхээр зөвхөн бас энийг л ингээ хэлж байгаа гэсэн үг. Яг энэ томьёон дотор байгаа, яг энэ дугуй дотор байгаа энийг л 1 мол гэж хэлж байгаа гэсэн үг. За тэгээд энэ дотор байгаа одоо нөгөө 1 мол дотор энэ дотор байгаа ус төрөгчийн атомын тоогоо хэдүүлээ олно гэсэн үг байхгүй юу? Тэгээд энэ дээр одоо хамгийн чухал тооцоо нь энэ дээр хийгдэнэ. Тэгээд бичсэн хойно бол шууд X-ээ олоход маш амархан болчихно гэсэн үг. Энэ дотроо бас нэмэлт үйлдэл хийх шаардлагатай болж ирнэ. Тэр нь ямар учиртай үйлдэл юм бэ гэхээр эхлээд энд нийт 6 ширхэг одоо томьёоныхоо тоогоор нийт энд 5 энд 1 гэхээр нийтдээ 6 ширхэг H байгаа. Тэгвэл энийг
энэ томьёог нийтд нь 1 моль гэсэнтэй адилханаар энэ 6 моль H байдаг гэсэн үг. 1 моль C2H5OH дотор 6 моль устрагчийн атом байгаа. За тэгвэл устрагчийн атом чинь энэ дээр би 6 моль гэж биччих гэхлээр энд одоо бодисын жижиг хэсгийн тоо ярьж байснаа энд моль гэж бичиж болохгүй. Тэгэхээр 4 зөрчигдөн. Тэгээд яах вэ гэхээр энд эргээд ширхэг атом байдалтай бичнэ гэсэн үг. За тэгээд ширхэг атом байдалтай бичихийн тулд энд үйлдэл орж ирнэ. Хэдүүлээ 1 моль дотор 6 моль байгаагаа мэдчихэд тэрийгэ ширхэг атом руу шилжүүлнэ гэхлээр одоо ингээд энд өгөгдөөгүй ч гэсэн нэг бодлогын өгүүлбэр өмнө нь бодож исэн хэлбэр бодлогын өгүүлбэр одоо орж ирсэн байгааг анзаарч болно. 6 моль устрагчийн атом хэдэн ширхэг одоо устрагчийн атом болох вэ гэсэн тийм нэг өгүүлбэр, тийм утгатай өгүүлбэр байгаа. За тэр өгүүлбэрийн одоо хариуг олохын тулд яг энэ одоо 1 моль нь энтэй тэнцэж байгаа юм бол 6 моль нь хэд юм бэ гэдгээ x гэдэг тоогоо энэ томоор бичгээд өгөхөд болно гэсэн үг. За тэгээ энд ингээд бодоод гаргавал шууд 6-г 602-оор үржүүлсэнтэй ижил хариу гарна. 3600-ны 12-ыг үрждэг нь 10-ын атомаа гэсэн үг. За тэгээд 1 моль C2H5OH гэдэг бодис дотор ийм одоо хэмжээний устрагчийн атом байгаа юм бол энд нь хэд байгааг олоход маш амархан тийм үү. За ийм хариу гарч ярьж байгаа. Ширхэг атом устрагч гэдгээ бичээд тэгээд энэ бодлогын хариу маань болчлоо гэсэн үг. За дараагийн өгүүлбэр өмнөх бодлоготой яг адилхан. 88 г CO2 дахь хүчилтөрөгчийн атомын тоо хэд вэ? За. Манай үзэгчид анзаарч байгаа бол одоо нэг ингэж тоогоо бичээд ард нь ингэж нэрээ бичих нь яг энэ одоо нэг сүүлийн 2 бодлогон дээр ингээд аюул их хэрэг болж байгаа. Пропорц дотроо өөр бодисын тухай ингээд яриад эхлэхээр нэрээ бичих одоо нэрээ бичихгүй бол аюул их тэр төөрөлдөх тийм асуудал гардаг. X ширхэг за хүчилтөрөгч гэж байгаа. За энэний тогтмол нь гэх юм бол одоо нөгөө CO2-ын AR-12 энэ 16-г бүршдэг нь 2 гэхээр энэ 44 г байдаг. 44 г CO2-т хэрэг хэмжээний атом O байдаг юм бэ гэж байгаа. За тэгвэл эндээс ингээд тоолоод үзэхлээр 2 ширхэг хүчилтөрөгч тоологдож байна. 2 ширхэг гэдэг нь яг харахад 2 ширхэг юм шиг харагдж байгаа боловч яг нэг 2 моль гэж үзнэ. За 44 г одоо CO2 дотор 2 моль O байдаг юм байна. Тэгвэл энийг ширхэг атом руу шилжүүлэхийн тулд 600-ны 2-ыг үрждэг нь 10-ын 23-ыг 2-оор үржүүлээд ингээд гаргаад авчихна гэсэн үг. Тэгэхээр 1200-ны 4 байдаг. Яг өмнөх бодлогон дээр одоо адилхан жишээ байгаа учраас дэлгэрэнгүй бичгүйгээр явлаа. 1200-ны 4-ийг үрждэг нь 10-ын 23 ширхэг. За тэгээд энийгээ шууд ийшээ оруулаад биччихнэ. За ийм болж байгаа. За тэгээд үйлдэлээ хийгээ гаргахлаар энд x нь 2400-ны 8-ыг үрждэг нь 10-ын 23 ширхэг атом O байх болоо гэж бодож байна. Эндээс ингээ 2 дахин ихсэж байгаа учраас энэ хариун ч гэсэн 2 дахин ихснэ гэдгээрээ ингээд бүгдээрээ 2-оор одоо өсгөчгöd маш хэлбэртэй байгаа учраас ингээд хариу ингээ гарчиж байна гэсэн үг. За ерөөхдөө молийн тооцоод бодлого гэдэг сэдв
одоо мойл ба стихиометр гэдэг ерөнхий бараг бүлэг сэдв байгаад байгаа. Тэгэхээр тэр доторх мойлын тооцоод бодлого гэдэг сэдв ерөнхийдөө бодоод дууслаа. Тэгээд 10-11 ангийн нийт номон дээр мойл стихиометр гэсэн сэдвийн хүрээнд яг яригдах бүх агуулгуудыг ингээд бичсэн байна. За тэгээд эдгээрээс одоо нэг хэсэг дээр одоо нэгin ч юм уу хоёрын ч юм уу хичээл болгоод ярина. За тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусж байна. Бичлэг таалагдсан бол лайктаар дэмжээрэй. Тайлбар хэсэг дээр би өөрийнхөө мэйл хаягийг үлдээч чинь та нар тэгээд ямар нэг ойлгомжгүй зүйл илүү дэлгэрэнгүй ингээд авах хүсэлтэй байгаа тохиолдолд надтай холбогдож болно. Тэгээд бага хэмжээний төлбөртэйгээр тайлбар өгөх боломжтой байгаа шүү. За тэгээ энэ хүртэл бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.